За энэ 23 оны төсөв ер нь их чанга ийм хатуу бас цаг үед өргөн баригдчихэд шинээр хөрөнгө оруулалтууд бас татгалзаж байгаа. Энийг бол одоо ойлгож байна. Гэхдээ одоо бид жилээс жилд жил жилийнхээ төсвөөс одоо энэ соёл, спорт, шинжлэх ухаан боловсролынхоо одоо төсвөөс одоо тансаар хагаад ингээд улам жижигрүүлсээр хагаад ингээд яваад ирлээ. Тэр нь эдийн засаг сэргэхээр бол энэ салбаруудаа одоо нэг өсгөөд ирнэ л гэдэг нэг ийм л мөрөөдлөөр л жил жилийнхээ төсөвт ингээд суугаад ингээд яваад ирлээ. Тэгээд ер нь одоо өдийг хүртэл бид нар дэлхийд дөнгөлчхөөр нэг ч одоо том бүтээн байгуулалтын соёлын салбарт хийсэнгүй. Боловсрол шинжилгээний салбарт одоо бүтээн байгуулалтуудыг хийсэнгүй. 20-30 жил бол яриллаа. Өнөөдөр дэлхийн одоо хэмжээний олон улсын тэмцээн уралдаанд манай хүүхд багчууд бол толгой зөгчөө. Манай урлаг соёлынхан бол үнэхээр одоо бас нэр нүр болоод ингээд яваад ирдгээд гэдэг. 23 онд төсөв дээр манай соёлын салбартууд одоо юуч тусаагүйгээр барахгүй одоо ямар нэгэн байдлаар гацаанаас гарчих тийм бүтээн байгуулалтын асуудал ажлууд одоо хийгдэхгүйгээр ингээд баригдаад өргөн баригдаад явж байна. Тэгэхээр энэ одоо онд амжилтж байгаа магадлал орох шаардлагатай байгаа барилга байгууламжид манай соёлын салбартууд одоо маш олон байгаад байгаа тийм ээ. Тэгэхээр энэ сангийн яамнаас энэ 640 боловсрол бас тийм 644 төслийн магадлал болоод ингээд үндсэндээ төсөвт бол нэг 303 тэрбум төгрөгийг одоо суулгасан гэдэг ингээд байж энэ суулгач авч үлдсэн магадлал оруулсан энэ одоо төсвөс хідэн одоо энэ боловсрол соёл спорт соёлын шинжлэх ухааны салбарт байна вэ гэдгийг ийм асуултыг нэгдүгээр тавьчихъя. За хоёрдугаарт нь үндэсний номын сан гэдэг 10 жил ярьж байна энэ байгууллагыг одоо. Одоо гүйцэтгэлийн 80-90% та явагдаж байгаа л гэдэг. Одоо хөндөний байшин бариад бид нар дотор нь тавигддаг стандартын шаардлага хангасан ийм тоног төхөөрөмж огт байхгүй. Тэр одоо энэ удаагийн төсөвт бол ямар нэгэн байдлаар боловсрол соёл спорт шинжлэх ухааны салбарт хөрөнгө оруулалт дээр одоо энэ яг стандартын шаардлага хангасан ийм одоо тоног төхөөрөмжийн төсөв ер нь харагдахгүй байна тий. Тэр энэ номын сангийн одоо төсөв дээр энэ одоо стандартын тоног төхөөрөмжүүдийг тусах ийм төсөв одоо байна уу байхгүй юу тий. Хизээ дуусах юм бэ номын санга гэдэг энэ асуултыг ер нь тавьмаар байна. За мөн манай боловсролын салбарт олон асуудал байгаа. Гэхдээ бид одоо бас зарим нэг зөв хэмжээгээр зарим асуудлуудаас гарцах харгалзаагаа хайгаад бол гаргаж чадж байгаа гэж бас ингэж харж байгаа. 2022 оны төсвөөр бид бас энэ цэцэрлэгт цуглаагаар ордог асуудлуудыг бол бас шийдэж чадсан. Энэ бол тодорхой хэмжээгээр бас дэвшил болсон. Гэхдээ одоо бид бас хүүхдийн өдний хоолны асуудал гэдэг бол том одоо асуудал болоод ингэж үлдсэн хэвээрээ байна. Сургууль цэцэрлэг, дотор байр гэдэг бол яалт ч хүүхдийн хоёр дахь гэрээ. Тэгэхээр энэ хүүхэд энэ хоёр дахь гэртээ сурч хүмүүлэхээс гадна энэ хоол хүнснийх асуудлаар одоо бас бүрэн дүрэн хангагдсан байх хэвээр чанартай хоол гэж ярьж байна. Энэ шаардлагуудыг хангахуц ийм хэмжээний үйлчлэгийг бид нараас хүүхдэд өгүүлэх ёстой гэдэг. Энэ дөр бол одоо бас маш том хэмжээний доголдол үүсэж байгаа гэдгийг та бүхэн бүгдээрээ бас мэдж байгаа. Өнөөдөр одоо өнөөдрийн байдлаар гэхдээ цэцэрлэгийн хүүхдийн хоолны мөнгө өдөрт бол 2100 төгрөг байна. Сургуулийн өдний хоолнд 1500 төгрөг байна. Дотор байрны хүүхдийн хоол өдөрт 375 төгрөг байна. Эмсүүлийн дотор байрны хоолны зардал 30000 төгрөг байгаа. Тэгэхээр ийм одоо хэмжээний зардлаар хүнсээ хүүхэд авч чадах уу? Тийм ээ, өдрийнхөө 80% хүнсийг авч чадах уу гэдэг ийм хүндрэлтэй асуудлууд үүсэж байгаа. Өнөөдөр одоо төсөвт өргөн баригдсанараа бол нэмэгдлэр бидэрт одоо 310 тэрбум төгрөгийн их үсвэр шаардлагатай байгаа. Энэ их үсвэрүүдийг хаанаас олж хийх вэ? Энэ дэр засгийн газар одоо ямар бодлого хэрэгжүүлэх гэж байгаа вэ гэдэг. Ингээд энэ шинжилх ухааны тал дээр өдрүүд одоо бас тодорхой хэмжээний тайлбар хэлчихсэн учраас зөндөө болон асуудлууд энэ одоо бас соёл боловсрол шинжилх ухаан спортын салбарт бол байна. Тэгэхээр миний тэр номын үнд ядарч бид нар үндэсний номын санга гараас гаргачмаар байна. Тэ мэ? Тэгээд энэ дээр одоо салбар холбогдох одоо салбаруудаас бас асуулт байгаад байгаа маа. Энэ дээр хариулт авъя. За сангаасаа хариул. За мөхцөг гүшүүний асуултанд хариулъя. За мөхцөг гүшүү босон соёлын шинжилгээ спортын банк орон дарга бас гадстай ер нь бол энэ салбарын хөрөнгө оруулалтын хамгийн өндөр оргил үед нь да одоо яг удирдах шүү. Энэ их жилийн хөрөнгө оруулалтын 18% буюу одоо бүх төсвийн эрхлэн захирагчны хамгийн өндөр хөрөнгө оруулалттай ийм салбар. Хөрөнгө оруулалтын ч өндөр, урсгал зардал нь хамгийн өндөр. За төсөв талдаа бас сахилгахгүй ч хамгийн өндөр байна. Одоо энэ гүйцэтгэл дутуу өргөлжилж байгаа зүйлүүдээс төсөв төрдөр нэхэгдэж байгаа, үнэ өсөлтөнд бас орж байгаа. За гүйцэтгэлийн дутуу зарим нэг ажлууд нь бүр цаашаага үржлэх хэсэг нь ч одоо эргэлзээтэй болж ирж байгаа. Ажлууд ч бас энэ салбартаа амарлт байгаа.
Тэгэхээр энэ төсвийн шинжилгээ хүрээнд хийгдэж байгаа ялангуяа хөрөнгө оруулалтын чиглэлийн ажлууд дээр та их онцгой анхаарч энд одоо салбартаагаа сайн туулж ажилласаа гэж бид хүсэж байна. Одоо бүх талаар бид одоо хамтарч ажиллахад үнэхээр бэлэн шүү. За тэр тоног төхөөрөмж болон бусад зүйлүүд дээр намсад нэмж хариулна. За ер нь соёлын салбарын хөрөнгө оруулалтын одоо яг хамгийн өндөр хэрэгжилттэй, хамгийн өндөр санхүүжилттэй явж байгаа юм шүү. Би томоохон төслүүдээс та одоо сайн мэдж байгаа тийм Чингис хаан музей энэ 7 оноо 7 оноо ашиглалтанд орж байна. За байгалийн түүхийн музейний ерөнхийдөө хөрөнгө оруулалтын концепц нь бол бид нар батлагдсан. Яг тэрнийхөд л бүгдээрээ ингээд явж байгаа. За үндэсний номын сан театрууд ингээд ашиглалтанд орох шатанда явж байгаа. За зарим нэг орнууд их баригдсан 10 жил явж байгаа дутуу театруудыг бид нар ирэх жил түгүүцэж ашиглалтанд оруулахаар ингэж төлөвлөж орж ирж байгаа. За ийм ажлууд нэлээд хийгдсэн байгаа шүү. За тэр хүүхдийн мөнгөний биш хүүхдийн хоолны мөнгөний асуудлаар энэ болон сайд ус тодорхойлж байна. Зөвхөн би төсвийн бодлогын өрөөнд хэлэхэд энэ хүүхдийн хоолны мөнгө гэж яриа бид нар буруу нэрлэдэг аа шүү. Энэ чинь одоо ингээд тэр энэ мөнгөөр хоол хөдлөж авчираад бүхэн хоол ингээд явж байгаа зүйл биш байхгүй. Энэ чинь хоолны материалын зардал юм байна. Хэрвээ яг бүхэн хоолны өртөг гэх юм бол тэр тухайн сургууль дээр ажиллаж байгаа тэр хоолны газар ажиллаж байгаа ажилчдын цалин, хөлс, цахилгаан, дулаан гэдээ бусад одоо урсгал зардлууд нь бол тухайн одоо сургуулийнхаа байгууламжийнхаа одоо төсвийн зардал дотор нь суугаад явж байгаа. Суугаад явж байгаа. Тэгэхээр энэ хоолны зардал гэж ойлгоорой. Одоо материалын үн үхгүй юу? Материалын үн өөрөөр хэлбэл одоо хоолны орцонд орж байгаа материалын үнэ гэж ойлгоорой. За ийм зүйлүүдийг хэлээд тэгээд намын сайд явуулсан сайд нар За сайн бацхан уу. За мөхцөг гүшүүний асуултанд хариулъя. За нэгдүгээрт бол соёлын салбарт 2023 оны төсвийн тухай хуулинд заасан дүнгээс яг нийтдээ 1.3% нь соёлын төсөвт зарцуулагдаж байгаа. Тэгэхээр бидний хувьд бол яг тодорхой хэмжээнд авч байгаа төсөв бол 1.3% байгаа. А нийт соёлын салбарт зарцуулж байгаа хөрөнгө оруулалт бол 143 тэрбум төгрөг буюу сүүлийн 10 жилийн хугацаанд тавигдсан төсвийн хувьд бол яг харахгүй тодорхой хэмжээнд өндөр байгаа. А энэ нь бол дийлэнх нь одоо эхэлсэн барилгуудаа эхэлсэн хөрөнгө оруулалтуудаа дуусгах чиглэлд хандж байгаа. За цогцлон сайдын хэлсэнчлэн одоо энэ 7 өнөخت буюу 10 сарын 11-нд бол Монгол улсын хэмжээнд сүүлийн одоо 30 жилийн хугацаанд хийгдсэн хамгийн том бүтээн байгуулалтуудын нэг болох одоо Чингис хааны соёлын хувьд бол хамгийн том бүтээн байгуулалтын нэг бол Чингис хааны музей маань ашиглалтанд орж байгаа. За дараагийн том бүтээн байгуулалтын нэг бол яг харахгүй үндэсний төв номын сан маань байгаа. За үндэсний төв номын сангийн хувьд бол ажлын гүйцэтгэл бол ер нь бол 90 төвтэй байгаа. За хэдий тийм боловч энэхүү байгууллагч нь би анх бий болохдоо одоо анх төсөв тавигдахдаа 2011 ондоос эхэлж тавигдсан. Тэгвэл ерөөс ямар нэгэн дотоод интерьерийн зураггүй хийгдсэн. За тэгээд бидний хувьд бол өнгөрсөн жилийн хугацаанд 22 оны хувьд бол энэ интерьерийн зургийн төсвөөс гадуур санхүүжилтээр хийлгээд сая санаа гэдэг компаниар хийлгээд одоо дотор интерьерийн зураг нь бол гарч байгаа. Энэ нь бол яг одоогийн байдлаар бол магадлалаар бол яг орж амжаагүй хэмжээнд явж байгаа. А яг барилгын хувьд бол үнийн өсөлтөөс нөлөөлөлтөөр орж ирсэн төсвийн өсөлт нь бол төсөвт тавигдсан байгаа. А түүнээс гадна энэхүү барилга нь өөрөө бас гүйцэтгэгчийн хувьд бол асуудалтай байгаа. Гүйцэтгэгчийн байгууллагын эзэмшигч нь одоо нас орсон. А цаашдаа өвлүүлэгчийн асуудал үүссэн ийм нөхцөлтэй байгаа. Энийг бол бид нэр яамны зүгээр шийдэд явж байгаа. Энэ ондоо шийдвэрлэгдээд гарна гэж үзэж байгаа. Тоног төхөөрөмжийн хувьд бол одоо үндэсний номын сангийн хувьд бол бид нэр 22 онд тоног төхөөрөмжийн төсөв суулгасан байгаа. Тэгээ энэхүү ажлын хувьд бол жигд одоо ямар нэг асуудалгүй явж байгаа бөгөөд гүйцэтгэгч шалгарсан байдалтай байгаа. Тэгээд энэ 23 онд бол 6.2 тэрбум төгрөгийн санхүүжилт тавигдсан байгаа. Усан цэргийн хамгаалалтсаа төдий болсон асуудал. За бид нэг зүйлийг ер нь энэ эцэгчүүд, асран хамгаалагч нар ер нь нэг тоо ер нь ямархуу хэмжээний мөнгийг энэ одоо ковидын хямралтай үед төсвийн одоо энэ алдагдалтаа
энэ үед ер нь ингээд төр яг энэ үдийн хоол хөтөлбөрийг эхлүүлснээр ямар мөнгө зараад эхлэв гэдэг бас бид нар их сайн хэлж мэдэж хаана их тийм зөв ойлголттой байх хэрэгтэй гэж би ойлгож байгаа. Тэгэхээр үндсэндээ бол хуучин бол бид нар ерөөсө ганцхан цэцэрлэгийн хоолны мөнгийг төр эцэгчүүдтэй нэг хамтарч таадаг гэсэн саяхныг хүртэл. Тэгээ эргээд нөгөө нэг халамжийн бодлого одоо хавтгарч нас үүдэж одоо ингээд бид нар ингээд төр 100% даадаг нэг энэ тогтолцоо олсон байна. А тэгээд одоо цаашдаа бол төр 100% одоо энэ цэцэрлэг хүүхдүүдийн хоолны мөнгийг яг нуруунд дээр авч явах гэдэг хүндрэлтэй. Тэгвч одоо нөгөө нүглийн нүдийг гурилаар хорно гэдэг шиг иймэрхүү хэлбэрээр одоо явахт бол асар их тийм төр дээр их том ачаалт ирэх юм байл. Тэгэр одоо бол асуудал бол юундэ байна вэ гэхээр яг хүүхд өөрийнхөө өдөр тавх хөстө ижилгийг өнөөдрийн тарифаар одоо авч чадж гэнүүл гэдэг асуудал байна. Цэцэрлэгийн хувьд ч, сургуулийн хувьд ч, дотоод байрны хувьд ч, эмсүүдийн хувьд ч гэсэн. Тэгээ ингээд үндсэндээ ингээд тооцоо судалгаа хийгээд өнөөдрийн одоо ингээд үнийн өсөлтийг хараад ингээд үзэхээр үндсэндээ бол яг өнөөдрийн энэ тарифаар бол энэ хоолны материалын тарифаар бол хүүхд авах хөстө ижилгийнхаа 50% л авч байгаа байхгүй юу? Бараг хүрчихгүй байгаа. Тэгэхээр цаашдаа ийм байдлаар нөгөө хоол өгч байгаа нь сайн. Тэгэхээр дахиад тагс өсгөлөн байдалтай ингээд байгаад байгаа асуудал дээр бид нар ямар шийдэл гаргах хэрэгтэй юм бэ гэдэг нэг энийг л бид нар хамтарч одоо шийдэх нэг юм улс төрийн буюу одоо нийгмийн юм дэмжлэг авч шийдэх юм зайлшгүй шаардлага байна л гэж харж байгаа. Одоо зөвхөн өнгөрсөн жил ковидын жилүүдэд бол боловсруулалтын салбарын мөнгө хасагдаг үе нэмэгдсэн шүү дээ. Мөнгөцөг сайдаа. Мөнгөцөг дарга. Тэм учраас бол энэ дээр бол тэрсма нөгөө үдийн цайг бол бид нар үдийн хоол болгосон энэ бол маш том өртөг зардалтай юм шийдэл байсан. Одоо өнөөдөр 1-5 дугаар ангийн 371,480 хүүхэд өнөөдөр үдийн хоолоор халуун хоолоор үйлчлүүлж байгаа. А гэхдээ асуудал галдгооны хувьд гэдэг юм уу, хоолны чанарын хувьд гэдэг юм уу, хоолны эйлчлэгийн хувьд асуудал байгаа юу гэвэл байгаа. Өнөөдрийн байдлаар ямар ч байсан 21 аймгийн 488 ерөнхий боловсруулалтын сургууль дээр энэ хоол үйлдвэрлэл үйлчлэгээний стандартын орчин бүрдэж чадахгүй байгаа нэг юм бодтой эрсдэл бас бидэнд байна. А гэхдээ энийг дан ганц удаа бид нар энэ төсвийн их усүрээр шийдэх биш. Ерөнхийдөө Азийн хөгжлийн банк, Дэлхийн банк, за боловсруулалтын төлөөх одоо олон улсын байгууллагууд, JICA, COICA гэсэн олон улсын байгууллагуудын бас дэмжлэгтэйгээр тусалцаатайгаар одоо энэ сургуулиудын галтгоогоо одоо шинжилгээд явж байгаа ийм сайн жишг, сайн санаачилгууд бас байгаа юм аа. Тэгэхээр одоо эхлээд бид нар яг ингээд ерөнхийд нь нэгэнт хууль байгаа учраас хувийн галтгоогоо ажилуулах бид нарт эргэцүү үндэслэл байхгүй. Тийм учраас ямар ч байсан эхний ээлжинд энэ сургууль дээр цэцэрлэгийнхээ орчинд энэ галтгооныхаа стандартын асуудлуудыг зайлшгүй мэдээж хийх ёстой. За хоёрдугаар асуудал бол ер нь цаашдаа бид нар энэ үдийн хоол одоо ингээд 1-5 дугаар анги, 5-9 дугаар анги, 9-12 дугаар ангийн юун дээр одоо ингээд өгөөд явах тохиолдолд бол ер нь энэ төр хувийн хөшлийн түншлэлийн хамгийн зөв одоо моделүүд ямар хэлбэрүүд байх ёстой юм бэ гэдэг энэ бизнесийнхаа моделүүдийг, хамт ажиллагааны моделүүдийг зөв болохгүй бол төр дангаараа ингээд нуруунд дээр энэ бүх асуудлуудыг авч явах гэдэг бол бас их хүндрэлтэй одоо төсөв зардлын хувьд ч болсон бас их хүндрэл ачаалал үүсгэх ийм нөхцөл байдал үүсч байгаа. Зөвхөн энэ жил ихэд бид нар жил бүхэн энэ ерөнхий боловсролын салбар чинь 50,000 хүүхд нэмэгдэж байгаа шүү дээ. 50,000 хүүхд. А тэгэхээр 50,000 хүүхд нэмэгдэхэд л зөвхөн одоо хоолныхын зардал гэхэд бараг 40 хэдэн тэрбум төгрөгийн одоо нэмэгдэл зардал төсөв дээр ачаалал дэрж байгаа. 90 тэрбум төгрөг зараад байдаг. А яг жил бүхэн хүүхд нэмэгдэхэд дахиад 40-50 тэрбум гэдэг 100 За Батэрдэн сайд, Бадман юмгийн Батэрдэн сайд.